Мундаг өндөр тоглогч авчирсан байна. За, довтолгооны өндөр 3 м 60-тай. 2 м 10-тай өндөр Орос тоглогчийг авчирсан байна. Чид нэмсэн байна. Энх хамгаалan довтолгоо хоёр араас довтолгоогоо яваад оноогоо авлаа. Энх хамгаалan Алтан давлалт. Хагас явлаа. Тогтоож Соколовын давлалт. За, 2-4 дээр Урманбаяр татаад тал руугаа аваад ирж байна. Холбогч мөнгө оновчтой. Энх хамгаалan довтолгоо явна. Хаалтынхаа ширгүүлсэн ард Алтан хамгаалалт. Дараагийн бөмбөгийг Адриатик татсан, талаар ирсэн бөмбөгөн дээр Урманбаяр яв. Энэ өдрийн өмнөөс хамгийн онцлог солилцоо бол Төр Мунтахыг эгнээнд нэгтгэсэн, Урманбаярыг бүрэлдэхүүндээ нэгтгэсэн явдал гарч ирсэн бас Татвар багсын тоглолтог нэлээд гадарлах юм тоглогчтой. Довтолгоогүй болсон 5 оноос салах боломж байна. Төр Мунтах дөрөв рүү хуурлаа. Дараагийн бөмбөг хаад урд хуурах гээд торноос довтлол биш шүү. Хоёрын довтолгоон дээр хаалт хэрэгтэй. Адриатик дараагийн бөмбөг дээр Хепбөрн сулруулсан Соколовын таталт. Солгой сайн болсон. Энх хамгаалan довтолгоо хаалтны гараараа явлаа. Пүрэвдорж сул бөмбөг Хепбөрний довтолгоо Хепбөрн гарын хурдаа. Хеп Урманбаярын давлалт хүчтэй орж ирж байна. Талбай төлөж явсан Соколов ардаар алдсан довтолгоо Адриатикийн хаалтнаас оноогоо авсан Эрдэнэцэс орж ирж байх юм. Алтуйг хаалтаар хуурсан Хепбөрн хамгааллаа. Соколов довтолгоо өндөр хаалт руу зогссон. Соколов дөрөв Алтуйгийн давлалт Урманбаяр урагшаа орж ирж байгаа. Хаалт өндөр шүү. Араас Энх хамгаалan довтолгоо явсан. Урманбаяр сулруулаад оруулсан. Эдис тор иржээ. Урманбаяр. За, Урманбаяраар төгсгөл явуучих боломжтой байр. Давлалт татсан. Айдосын давлалт. За, Наранбаяр 2 дугаар эзэн тоглолтод бөмбөгийг тоглолтод орууллаа. Урманбаярын довтолгоо, Урманбаярын довтолгоо. Пүрэвдоржийн давлалт. За, Соколов бол бас тал талын тоглолттой энэ сайхан тоглогч юм да. Алтан хаалтны жогоор 2 м-ийн тоглогч. Павер Томсын хувьд 2 м 3-тай тоглогч. Ороод ирсэн бөмбөгөн дээр цогсон Павер Томсын давлалт. Нам довтолгоо авахгүй, сайн давж байгаа давлалт байна. Дөрөв дээр довтолгоо авахгүй хуураад оруулсан. Валигийн хамгаалалт. Урманбаярын довтолгоо. Торны иргэн дээр сулраад орсон Пүрэвдорж дөрөв дээр нь довтолгоогүй гэж. Энэ ч тоглолт эхлээд нэг явсан. Бусад довтолгоонууд дээр сайхан хориглоод байна хаалтууд. Яа, дараагийн довтолгооныг алдсан. Ороод ирлээ, оруулаад ирлээ Урманбаяр. Хагасын довтолгоо Павер Томс. Сэрэг довтолгоонд Соколов дарсан. Урманбаяр хоёрын араас довтолгоо явууллаа. Хаалт оновчтой Хепбөрний хаалт гоё байна да. За, өндрийн довтолгоо холбогчийн эсрэг байран дээр. Мөн голын ягчин байр дээр куб тоглогчтой болсон байна да Дархан Мугус. Урманбаяр дараад бус хоёрын арыг Наранбаярын довтолгоо. Алтуйгийн хамгаалалт болсон нам явлаа. Ардаа радсын хамгаалалт амжилттай. Соколовын довтолгоо, Соколовын довтолгоог алдсан. Их хамгаалалт явах болоо да. Их хамгаалалтын довтолгоо. За, тэнцвэрсэн дээ. Араас Урманбаяр явлаа. Хепбөрн сулруулаад оруулсан хамгаалалт оромжтой болсон Энх хамгаалan хамгаалалт 3 араас Энх хамгаалан явсан хаалтнаас гаргаад төгсгөлийг хийж байна. 3 дахь ээлжийн тоглолтод бөмбөгийг тоглолтод оруулж байна. За, өндрөөсөө туурлаа за. Амар. Урд давлж байна. Валыг нутгаа явсан хаалт оромжтой болсон. Хоёр аут боллоо. Ирэхгүй байна л да талбай бөмбөгөө. Давуу талаа авсан Тимофей Соколов. Валыг нутгаа хоёр халамжтай болсон. Хепбөрний довтолгоо. Ардаар довтолгоо пүрэв дээр цуглуулаад оруулсан ард хамгаалал хүчтэй инх хамгаалал ганц үхийн хамгаалалт антиж хэрэгсээ Валигийн хоёр авсан ардаар талбай өгдөг авсан Соколовын довтолгоо 3 хаалтны зэрэг эргүүллээ. Тим Соколов ахлах цэцэрлэгчээр лигийн хоёр дахь удаагийн аваргын цомд хүргэсэн л дээ. Өнөөдөр бас нэлээд учиртай тоглож харагдаж байна шүү. Антин зогсон Соколов. За бас нэг дараалал 2 3 оноо явах гэж ойртол ойртчихоор тоо болчлоо шүү. Гар дараа довтолгоо явсан Валигийн гарын шууран дээрээс. Валигийн довтолгоо Вали дээр хаагаа төгсгөлийг хийж байна. Хепбөрн хагасын голуудаа явах хэрэгтэй байна. Адриатик 2-ын 10-аас довтолгоо явлаа. Кад Урумбаяр. За Ардан нацын ганцын алдаа гарч ирсэн шугуур. Өнөөдөр эргээд төгсөлтийн байр дээшлэх боломжтой ийм тоглолт харагдаад байна да. Хожвол Мегастарс клубтэй хожил тэнцэн оноогоор бол Мегастарс урдаа л да. За түрүүн мандах хамгаалаад оруулсан. Намын довтолгоо Хепбөрний довтолгоо явсан баригдсангүй. Урумбаяр пас өгөөд араас явсан. Томс дээр хаал. Батмөнхийн Амар 12 оноотой тоглож байна. Адриатик хаалтнаас гаргасан Брешия Адриатик Амрын довтолгоо хэрэгтэй. Ардаанаас товслоо. Хөлөр хамгаалаад тоглолт үргэлжлүүлсэн Адриатик. Намын довтолгоо явсан Пүрүдэр чаасан. Шахсан пасан дээр. Нүдэр мөнгө оновчтой. Алтуугийн довтолгоо явсан. Судалгаанд орохоос хаалтанд орохоос өөр аргагүй л дээ. Хамгийн гол унахгүйгээр хахад яваад байх шаардлагатай. Нурумбаяр Адриатик дээр энэ удаа хоёрын хаалт очсон. Хаалт руу буцаалаа. Алтуугийн довтолгоо хоёрын хаалтны голоор утгаар болсон. Ардаанаас хамгаалсан. Араас Урумбаяр хоёр дугаар холболт өгсөн Адриатикийн довтолгоо явсан. Хепбөрн дахиад гаргасангүй. За дархан мөнгөөс арын довтолгоо Гакал гаргаж ирэх хэрэгтэй дээ. Алтуугийн довтолгоо хаалт хамгаалтнаас гаргалаа. Дараагийн бүгийг ядаж Урумбаяр дээр өгөх л байх л да. Урумбаярын довтолгоо гартаа довтолсон. Инх хамгааллагын хаалт төр мандахын дагуулалт. Нэгдүгээр мөнгө оновчтой ирсэн Амрын довтолгоо. Батмөнхийн Амар хэсэл рүү орсон байна. Дархан Могус. 8 хожилтой хүснэгтийн хоёрт яваа л да. Өндөр өсөрөд гартаа тоглоод оруулсан. Төр манд холболт өгсөн Адриатикийн довтолгоо довтолгооны нарын хамгаалсан хүсэлтийн хамгаалтнаас орсон. Инх хамгааллагын довтолгоо Адриатикийн хаалтаар сулраад орж ирсэн Алтуугийн талд очсон. Хамгаалж ийн шүү. Дахиад инх хамгааллагын довтолгоо явсан Брешия Адриатик. Зоригтой сайхан давах хэрэгтэй өндөр тоон дээр. Соколов пас үлгэр авсан Хепбөрний довтолгоо. Хепбөрн тоглолтын эсрэг хийлээ.